Дэлхий гэдэг заримдаа үнэхээр хач. Олон зүйл логикоор тайлбарлах аргагүй атлаа бодит байдалд болсон мэт оршдог. Үхээд амьлан босох, нас барсан хүний сүнс өөр хүний бие рүү орно гэх мэт нь бүрч итгэмээргүй. Гэвч ийм итгэмээргүй явдал бодитоор болж тухайн үедээ бүх Тайваныг цожроосон байдаг. Энэ явдал 1959 онд Тайваны Юнлин мужийн Майлио тосгонд болсон юм. Тэнд барилгын материалын бизнес эрхэлдэг Ву Чүдэ гэхээр амьдардаг байлаа. Гэтэл түүний эхнэр Лин Юнью нэгэн өдөр эмч нарын баталгаа жууснаар амьсгал нь богдож амьдралын шинж тэмдэггүй болж нас барсан гэж тэмдэглэгдсэн. Тэр жил хосуудын амьдардаг Хайфэн аралд томоохон бүтээн байгуулалтын ажил өрнөж байв. Орон нутгийн хамгийн том барилгын материал нийлүүлэгч нь Ву Чүдэ байсан учраас төсөл материал хяналтын үүргийг хүлээж байсан. Тэр бараг гэртээ харддаггүй бүх анхаарлаа барилгын талбай дээр төвлөрүүлжээ. Харин эхнэр Лин гэртээ ганцаараа үлдсэн. Түүний хувьд тухайн үед сэтгцийн асуудалтай болсон байж. Нөхөр Ву Чүдэ гэрлүүгээ хармааргүй байсан ч буцах болгонд нь эхнэрийнх нь өвчин уламд орддог тул гэртээ түн ховор хардаг болсон. Гэтэл төсөл дуусах үед Ву Чүдэ барилгын талбай дээр гинэт ямар ч тайлбаргүй хиндэж баяртай гэж хэлэлгүй алга болсон. Энэ нь ч барилгын ажилчдыг ихэд гайхшруулсан. Харин үнэндээ тэр өдөр Вуд гэрээс нь захидал иржээ. Тэр цагаас эхлэн Тайван даяар шууган дэгдэх нууцлаг явдал түүн тохиолдох гэж байгааг тэр өөрөө ч мэдэхгүй байлаа. Захианы агуулга нь түүний эхнэрийн бүсэлхийний тухай байв. Өмнө нь хэвийн байсан эхнэрийнх нь бүсэлхийг гинэтэл нэг л хачин өвчнөр өвдөж эхэлжээ. Уг эмгэг уу сэдэрч хүндэрсэн үед Лин бүсгүй бүсэлхийгээр хүчтэй өвдөж бүр орноосоо босгодож хүч хүрэхгүй болдог байв. Тэр өөрөө ч олон удаа эмнэлэгт үзүүлсэн боловч үргэлж ижилхэн итгэмээргүй хариу гардаг байлаа. Эмч нарын хэлснээр түүний биед бүх зүйл нь хэвийн байсан. Харин эхнэрийнх нь уг өвчин хөндөрсөн тухай сонссон Ву Чүдэ ихэд сандарч санаа зовон ганцаараа дугуугаар гэрлүүгээ яран хөдлөв. Хайфэн арал дээрх гэр нь ажлаас нь нилээд хол байсан ч тэр замдаа нэгэн хачирхалтай зүйлийг анзаарсан. Гинэт дугуй нь маш хүнд яг л арт талд нь хэн нэгэн суучихсан мэт санагдсан байна. Үнэн дээр энэ мэдрэмж түүнд анх удаага төрсөн биш. Гэрлүүгээ явах болгонд дугуйн арт тал нь хит хүнд болчихдог мэт түүнд өмнө нь мэдрэгддэг байсан. Гэвч тэр үнийг ажлаасаа болоод ядраад байгаа байх гэж бодон тайлбарлан өнгөрөөдөг байсан. Энэ удаа ч ялгаагүй. Өвчтөе эхнэрлүүгээ ярьж байсан тул дугуйн энэ хачин байдлыг тоосонгүй. Удалгүйч тэр гэртээ яаран хурж ирлээ. Харин түүнийг дөнгөж орж ирэх тэр агшинд бүсэлхийн өвчин огцом хөндөрсөн байна. Өмнө нь өвдсөн ч ухаан санаа нь саруул хэвээр байсан Лин бүсгүй нөхөр нь гэрийн хаалгаар орох мөчөд гинэт ухаан алдан комд орчээ. Үүнийг харсан Ву эхнэрээ нин даруй эмнэлэгт үргэсэн. Гэвч эмчнэр бүх хүчээрээ аврах гэж оролдсон ч бүсгүйг аварч чадаагүй. Лин бүсгүйг энэ өвчин туссан цагаас эхлэн эмчнэр түүний өвчний шалтгааныг огт олж тогтоож чадаагүй. Эцэстэн түүний үхлийн гэрчилгээнд ердөө 3 хон үг бичигдсэн. Үхлийн шалтгаан тодорхойгүй. Мэдээж Лин бүсгүйн гинтийн үхэл Ву Чүдэгийн сэтгэл зүйд хэмжээлшгүй их гуниг авчирсан. Гэвч хэрэг явдал аль хэдийн энэ төвшөнд хүрсэн байлаа. Үхэгсдийг амьлуулж болохгүй. Гашуудлаа дотроо дарсаар тэр нутгийн зан заншлын дагуу төрөл төрөсөд найс нөхдөө цуглуулж Лин бүсгүй зориулан том оршуулгын ёслол бэлтгэсэн. Гэвч Линг оршуулах өдөр нэгэн хачирхалтай зүйл тохиолдов. Хэдийн амьсгал хураасан байсан түүний цогцос гинэт хөдөлж олны өмнө нүдэнэн тэр сэрэв. Тухайн үед оршуулгад ирсэн бүх хүн энэхүү юр бусын амьдлтыг шууд харсан байна. Энэ хачин үзэгдэл тэнд байсан бүх хүнийг цочирдон хөлсөн чигарахад үргэсэн. Ингээд Лин бүсгүй бүх хүний гайхсан харц дунд аажмаар болсон сов. Тэр мөн итгэмээргүй зүйлс ярьж эхэлсэн нь би жигмэнд амьдардаг миний нэр Жу Сюхва. Би энэ жил 18 настай дайны улмаас хохирч өгсөн. Харин одоо Лин бүсгүй биеийн тусламжтайгаар дахин амьдлаа гэж. Хэдхэн хоногийн дотор Ву Чүдэ эхнэрээ алдах шаналл талигаачийн нүдэ нээсэн айдас эхнэр нь амьсан гинтийн явдлыг дараалан мэдэрсэн. Одоо бүр эхнэр нь солиорч байгаа мэт ярьж эхэллээ. Түүний сэтгэл туйлын адармаатай боловч гаднаасаа тайван мэт дүрсгэн би чинь яаж байна гэж эхнэрээсээ асуув. Гэвч Лин бүсгүй түүний асуултанд огт хариулсангүй. Ву Чүдэ лөө юм хэлхийг хүссэн ч хэлж чадахгүй байгаа мэт ширтэж байв. Удалгүй тэр нөхрийнхөө ойлголтыг тэр чигт нь үгүй хийх түүхийг аажмаар ярьж эхлэв. Бид нь орсон 18 настай Жу Сюхва гэгч нь 1940 он төрж анх Жимэн дүүргийн шинэ гудамжинд амьдардаг байж. 15 настайгаасаа цагаан хоол идэж буддаад мөргөж эхэлсэн.
1958 оны 8 дугаар сарын 23-нд иргэний дан өрнөж, дайн охины төрлөх нутаг болох Жимэнд хүрсэн. Тухайн үед Жимэн дэх олон хүн заваар дөрвж байлаа. 18 настай Жюсю хаач мөн эцэг эхтэйгээ хамт гэрийнхээ бүх алт мөнгө аван заваар оргон зүхтаахыг оролдсон байна. Гэвч оргож явах үед түүний эцэг их тэнсэн суманд оногдож нас барав. Жюсю хаа уугуунгаа төвчэн ганцаараа загасчны заваар цаашлаж байв. Харамсалтай нь зав тэнгис рүү гараад удалгүй их бууны суманд өртөж сүйдэв. Живээгүй ч удирдлаггүй болж сайлхинд туугдан далайд хөвөхөөс өөр аргагүй болсон байна. Жюсю хаа далайд хэр удаан хөвснөө мэдэхгүй байлаа. Эцэст нь түүний зав Юнлийн мужийн Хайфэн арал дээр гараад гацав. Тэр үед хэд хэдэн загасчин гатсан сүйдсэн завыг хурдан олов. Гэхдээ завин дээр Жюсю хаагаас бусад хүн бүгд нас барсан байлаа. Охинж эцэд цуцсан үхэхэд ойртсон ч амьд байв. Эдгээр загасчдын тусламжаар аврагдсныхаа дараа тэр тэдэнд амь насыг нь аварсан ачийг санаж амьдралынхаа турш тэдний зарц болохыг хүсэж байгаагаа хэлжээ. Гэвч тэр үед хэдэн загасчин түүний завин дээр байсан алт мөнгө үнэт зүйлсийг хараад шуналд автсан байна. Тэд түүний эд хөрөнгийг дээрэмдээд завны бүх үнэт зүйлсийг авчээ. Загасчид ирээдүйд асуудал гарах вэ хэмээн айснаас Жюсю хагийн гашуун хүсэлтийг үл тоож амьтай байхад нь сүйдсэн завтай нь далаад түлхжээ. Ингээд удалгүй охин эвдэрхий завтайгаа тэнгист живсэн. Гэхдээ хачиргалтай нь тэр үед үгсэн гэдгээ мэдсэн ч ухаан алдсангүй. Зөвхөн биеийг хөвж бүг мэдэрч эцэст нь тосхонд хүрсэн байна. Эхэндээ тэр өөрийгөө далайд гацсан сүнс болох болов гэж бодож байлаа. Гэхдээ тэр үед далайн гурван бурхан түүнийг олж харсан аж. Эдгээр энэ үлгэрийн мэт яриа бол үхээд болсон эхнэр их яриа. Жюсю хагийн төрсөн сүнсийг харсан гурван бурхан түүнд юу болсныг сонсохыг хүссэн. Тэгээд Жюсю хаа өөрийн амьдрал гомдлоо гурван бурханд уйлан иржээ. Гурван бурхан үнийг сонсоод Жюсю хаад ихээхэн инрэлтэд хандаж түүнд 3 жил Хайфэн арал дээр амьдрах боломж олгов. Ингээд 3 дахь жилдээ байхдаа тэр үүчүүдийг барилгын талбай дээр харсан тэр. Энэ хүний шудраг зан үүрэг хариуцлагыг нь биширч эхнэр Лин нь бас удахгүй нас барахыг нь мэдэн түүний биеийг амьдлуулах боломжийг хүлээж байсан. Ингээд үүчүүдээ эхнэрээсээ загтал хүлээн авч яралтай гэртээ ирэх үед Жюсю хаа энэ боломжийг ашиглан Лин бүсгүй бие дээр сүнсээ амьлуулжээ. Хинч итгэмээргүй энэ түүхийг эхнэр нь ярьж өгөв. Энэ түүхийг сонссноор үүчүүдээ гинэд айцаар дүүрэн болсон. Дараагийн өдрүүдэд үүчүүдээ болон түүний гэр бүлийнхэн Лин бүсгүй ааш аврыг эргэлзэнгүй ажиглаж эхлэв. Тэднийг хамгийн гайхшруулсан нь Лин үнэхээр өөр хүн мэт болж хувирсан явдал байлаа. Анхандаа тэр дөнгөж 40 хүрэх гэж настай туранхай бичиг үсэг мэддэггүй алс хоол явж үзээгүй жирийн нэгэн тариачин эмэгтэй байсан. Харин дахин амьлалт гэдгээс хойш Лин бүсгүй яг л 17-оос 18 настай охин шиг болов. Тэр уншиж бичиж чаддаг болсон төдийгүй барилгын материалын дэлгүүрийн дансын ажлыг ч үүчүүдийн оронд төвөггүй хийдэг болсон. Гэхдээ үүнээс ч гайхмаар зүйл байлаа. Түүний хэл ярианы аялга өмнөх өөрийн аялганаас огт өөр болж жинхэнэ жинмэн нутгийн аялгатай болсон аж. Ингэж урд нь хүмүүсийн мэддэг байсан Лин бүсгүй хизээж дахин гарч ирээгүй. Эдгээр Европ улсын үзэгдлүүдийг үл итгэн харж байсан Лин бүсгүй гэр бүлийнхэн ажмаар Лин үнэхээр Жюсю хаа болсон гэдэгт илэрхээр шийджээ. Жюсю хагийн сүнс өөр хүний бид шилжиж дахин амилсан гэх энэ явдал Тайван даяар тэр даруй шүүгэн тарьж тоо томшгүй хэвлэл мэдээлэл анхаарлаа хандуулсан. Америкийн нэгдсэн улс, Япон зэрэг орнуудын хэвлэлүүд зарим сэтгцийн эмчнэр хүртэл ирж үзсэн байна. Ингээд Жюсю хаа олон нийтийн анхаарлын төвд орж тэр үеийн Чан Кайши хүртэл энэ хэргийн талаар сонссов. 1962 оны 3 дугаар сарын 16-нд цэргийн эмнэлгийн дарга Лю Хайбо тэднийд ирж Жюсю хааг үзэж сэтгцийн өвчтөе эсхийг нь шалгасан байна. Гэвч үзлэг хийсний дараа эмнэлгийн дарга Лю хэлэхдээ Линг ажиглахад тэр болсон явдлаа ярьж байхдаа маш энгийн яг л өөртөө тохиолдож байсан мэт илэрхийлэлээр ярьж байсан бөгөөд ямар нэгэн сэтгцийн гажиг ажиглагдаагүй гэжээ. Гэхдээ эцэст нь тэр болгоомжлон илэрхий сэтгцийн өвчний шинж тэмдэг ажиглагдсангүй. Гэхдээ ажиглалтын хугацаа дэндүү богино байсан тул бүрэн баттай хэлж чадахгүй хэмээн тэмдэглэл үлдээв. Эмнэлгийн даргын мэдэгдэл болон томоохон сонинуудын мэдээллүүдийн дараа энэ дахин амжилт гэх явдал Тайван даяар дээд цэгтээ хүрч домог мэт түүгэв. Ингэснээр Лин бүсгүй бид Жюсю хаа орсон гэх ойлголт хүмүүсийн дунд бараг л яриагаар батлагдаж үнэмшсэн. Гэхдээ энэ үед олон хүнд нэгэн асуулт урган гарч ирэв. Жюсю хаа гэж хүн үнэхээр байсан юм уу? Хэрвээ жинмэн төрсөн Жюсю хаа анханасаа оршин тогтнож байгаагүй бол сүнс шилжиж амьсан тухай ямар ч сайн яриа үнэндээ зүгээр л уран сэтгэмж болох байлаа.
Гэвч өөрийнх нь үгүйснээр Жу Сюхагийн аавыг нь Жүүчин, эхийг нь Цай руу гэдэг бөгөөд тэд Тайваны Жинмэнд амьдардаг байсан гин. Харин зарим сонирч хүмүүс Жу Сюхагийн эцэг эхийн нэрийг Жинмэнд очиж асууж лавлахад тухайн үед Жүүчин гэдэг хүн хүнсний жижиг дэлгүүр ажилладаг байсан нь үнэхээр үнэн гэж зарим нь хэлв. Гэвч тэр болон түүний гэр бүлийнхэн дайны үед алга болсон ба түүнээс хойш хизээч эргэж харагдаагүй байна. Гэхдээ үнэн дээр тэдэнд Жу Сюха нэртэй охин байсан эсэх нь одоо хүртэл тодорхойгүй хэвээр үлдсэн. Гэвч хожим зарим сэтгцийн эмчнэр түүнийг дүгнэхдээ 1959 онд Лин бүсгүй тархины дөргөлд авах үедээ тархинд нь гэмтэл үүсч улмаар маш ховор тохиолддог гадаад аялганы синдромд өртсөн гэж үздэг. Энэ өвчин нь хүний хэл ярианы аялгыг өөрчилж өөрийн хэвсэн аялгатай ярих боломжгүй болгодог. Тиймээс Лин бүсгүй тархин өөрчлөгдсөн биеийн байдлаа тайлбарлахын тулд Жу Сюха хэмээх түүхийг өөрөө зохиосон байж магадгүй гэж үзсэн байдаг. Мөн дахин амьсан гэх явдал нь өртөө тэдний гэр бүлийн хэдхэн хүний найруулсан жүжиг гэж үзсэн байдаг. 2018 оны 5 дугаар сарын 23-нд Жу Сюхагийн үхээд амьсан явдлаас бараг 60 жилийн дараа 97 настай Лян Ваньяо эртний дутагдлын улмаас нас барж тэр насан эцэслээ Жу Сюхагийн дүрээр амьдарчээ.